За алуу сууцгаараа хүүхдүүд аа. За тэгэхээр өнөөдөр манад шинэ хүүхэд ирж байгаа. Тэрний гочоо гэдэг. Тэгээ та нар танилцаад андуу долоо шаалцсан нэстэй. За хой гочоо. Хөө өрвөсөн дорака. А? Тэр халзан бистагийн ард нь очиж суугаад алуу хурдл. За ойлголоо. За тэгэхээр хичээлээ гаргацгаараа бүгдээрээ. Энэ давгүй залуу найз охинтой болов. Чш. Би асуугаа мэдээдэх хий заяа. Хөөе чи найз охинтой юу? А? Байхгүй. Тантай танилцаж болох уу? За тэгэхээр одоо пиццгийн хичээлээ гаргах цаг боллоо. Хурдл. Яа, ядаргатай пицц ядаргатай шүү дээ. За за пиццгээ. А? Юу лээ? Юу чимээ? Алуу бүгд нуугдараа. Алуу хоолтоос таамн алуу. Доошо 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 доошо. Алуу алуу хурдлаач тэ. Нэг дорой гэж бодож байгаа доошо. Алуу энэ яг кар энэ байх шиг байна. Энэ W265-ын чихтэй байна. Алуу бүгд нуугдаач юуг нь хараавай. Модны араар доошо хөвт бистанраа. Гочоо миний хүү зүгээр үү? Битээ хуц авгаа минь модны араар ор. Энэ яг 6 XL болж таарлаа л та. За тэгэхээр бэлдээд. Эхлээд. Оо юу вэ биста чинь зүгээр хөл. Гүйлтийн хэд зэнийг л буунд байсан юм биш болол. Хөөе гочоо миний хөө а? Чи PUBG-ний донтой юу? Эсвэл сэтгцийн өвчтөй юу биз даамн? Үгүй уучлаарай. Би бодохдоо. Уучлаарай. За уучлаарай манайхаа өстө андуурлаа. Эр хүнийг алдаал өстө тийм өстө манайхаа. Алуу би эний чи янзлаад гэ алуу. Алуу басараа. Алуу. Алуу энэ ой миний төрж онцсон биш өстө алуу. Алуу энэ чи минийх наар стам цаашаа. За алуу. Гүтэ миний хаана миний оо энэ чи эсэн. За. Өстө балга шатлаа шүү. Яа ёо. За энэ балаа пистагийн үгэнд дахиж орохгүй шүү.